Нэрийн өмнөөс Монгол улсын иргэн Ёндон Жамсаа Лхагвадорж таныг захиргааны хариуцлагын тухай хуулийн 25-ын 1-т зааснаар. За хүүхдүүд. Ой, уншуур дууссан, бэршгэ дууссан. Юу ч байдаггүй ганцан тест ямар ч хаалга яах вэ? Уучлаарай, энэ шүүх хурал явагдаж байна. Явж лээ шүү дээ. Юу? Хэд хэдэн мантууны бууз идэх үү? Мантуун бууз бол байна. Тостой байна, өөхтэй байна, нарийнхан байна, бүдүүн байна. Зөндөө чи идэв. Та шүүх танхимыг хүндэлж үз, гараач. Гараач. Юу сэртий? Мантууны буузаа л зарах гал явчихлаа шүү дээ. Яваад өглөө мантуун буузтайгаа. Идээрэй за танай ангийнхаа. Уучлаарай. Мантуун буузны нэрийн өмнөөс. Юу юм? За болоо болоо. Яа, ямар гоё юм бэ найзуудаа. Бид нар нэг сарын дараа төгслөө шүү. Харин тийм ээ. Харин тийм ээ. 4 жил ямар хурдан өнгөрч байна найзуудаа. Би ингээд худлаа хавтас зориул худлаа тогтоол уншихаар яг шүүгч болсон юм шиг санагдаа. Яа. Чи яг бүр болчихжээ. Бүр дүрдээ ороод бүр. Гэхдээ бид нар шүүгч болохоос арай болоогүй байна уу? Багшийн юмыг тайлаа. Тэрнээс чинь өмнө төрийн албан хаагчийн шалгалт гээд нэг том шалгалт байж байгаа. Тэр одоо муухай энерги. Hey! Сайн байцгаана уу ангийнхаа? Hey! За сайн уу? Бата юу? Яа. Үгүй. Ямар гоё харагдаж байна ёо. Угаасаа штэ. Ёо, ямар хөөрхөн болчихсон бэ ёо. Ёо. Ямар гоё болчихсон бэ? Ёо. Ёо. За сайн нөхөө. За чи яах вэ гэж. За сайн уу ангийн наргаа ёо. Ёо. Сайн байна уу Бат төмөргөө. Гоё болчихсон биз дээ та нар аа? Эзэн ирж байгаа юм бэ? Аа? Нэгдүгээр курс 9 сарын 1-нд ирсэн, дөрөвдүгээр курстээ ганц удаа ирж байна. Яах гэж ирсэн? Төгсгөл өрөөд ирлээ. Чи 4 жил сургаагүй ч юу? Юу хийж байгаад ирсэн чи? Англид байж байгаад ирлээ. Юу хийсэн Англид? Өвөлжиж байгаад ирлээ. Яа. Юу Англи мангилд өвөлжих вэ? Чи Америк явсан биш үү? Төрсөн өдрөө тэмдэглэж явсан дөгшөө. Манай гэрийнхэнгээс нэг усны шувуу шиг л амьтад байх юм аа нэрээ. Сургуулаа төгсчи чадах юм чи. Төгсчи гээд байх юм ааш юм бэ. Ганцхан сарын дараа төгслөө штэ. Тий. Одоо гол нь дипломын бичвэр ажил мажлаа сонгосон. Сонгохгүй яах юм бэ? Цааслуулахын өмнөх орой. Аймар сэдэв сонгосон зэ. Чи одоо хуулийн ажлыг тийм амар ажил гэж бодоод байна уу? 4 жилийн турш байхгүй байж ямар нэр нь ч мэдэхгүй нэг дипломын хавсарсан юм авчирчаад ямар ажлын байр чамд олно гэж бодсон чи? Японд очоод якуза нарын хуулийн зөвлөх хийн шүү дээ. Японд Болохгүй л Оросд очоод мафийнхны өмгөөлөгч хийн шүү дээ. Асуудал биш шүү дээ. Ажлын байр чинь тэгээ бүр бэлэн байгаа Бэлэн байхгүй яах юм бэ? Ой! Юу гоё. Багш ирж байна. Ой, багш багш. Аа. Яа, сүүлийн 5 хоног өдөр шөнө өглөө оройгүй шоудсан чи бүр шаардаж өгөх нэ. Йоо. Тэгээ штэ багшаа. Хүүхдүүдэд та нарт нэг сануулж анхааруулж хэлэх нэг юм байна. Сая би сургуулийн цайны газраар орлоо. Тэгээд хоол байна уу гэсэн байхгүй гэнэ. Тэгэхээр за яах вэ яах вэ гэ кофе аваад уугаа сууж байлаа. Тэгсэн чи гаднаас нэг оюутан ороод ирлээ. Хоол байна уу гэсэн чи байна гэнэ. Ямар хоол гэсэн холимог хурга гэнэ. Тэгэхээр нь би гайхаад юу хоол хаанаас гараад ирэв вэ гэхэд тэгсэн чи харин нөгөө нэг хүмүүсийн үлдэгдэл хоолнуудыг нийлүүлээд холимог хурга гэж. Тэгэхээр миний шал дургүй хүрээд та нараас балиар хүмүүс вэ? Хүнийг ингэж доромжилж болохгүй шүү дээ та нус гэж. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Тэгсэн чи харин нөгөө хүн чи тэгж багшаа багшаа эднэр чи хүн биш ээ оюутан гэнэ. Өө. Ёо. Та нар хүн биш юм билээ мэдээж авсгаа хүн биш хүн биш хүн. Энд нэг хүн байна. Би гадны хүн чи юу хийж зогсож Ой, багштай намайг танихгүй юм уу? Багшаа нэгдүгээр курс 9 сарын 1-нд ирсэн Баттөмөр байгаа зү Бата. Тийм. Бата юу? Тийм. Үгүй 4 жилийн өмнө надаа 99 сарнаа бэлгэлдэг баян айлын ганц хүү юу? Мөө мөө. Одоо мөө мөө мөө. Аа. Ямар балиар таргалцсан юм. Бүр гацар нь бүр түлхүү дүрж ирж хамран цаашаа шигдэж ороод энэ чинь 4 жилийн өмнө гичнэ хөрхөн сунгаад татсан юм шиг 80 нарийнхан хүүхэд байсан. Чихэн гэрэлтэл нэг хөөрхөн. Одоо энэ скотчол явж байгаа шүү дээ. За тэр яг багшаа. Бондоочод хөөрхөн ч юм уу? Би ч гэсэн бас баян айлын ганц охин шүү дээ. Тийм үү. Багшаа. За төгс юу Сургуулаа төгсгөр өрөөд ирлээ. Аа? Диплом Би чи төгсөлтийн баярт ирж байгаа юм байх гэж Гүү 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 сургуулаа төгсчи төгсчи диплом би. Чадах уу? Чадчих уу? Барах уу? Барчих уу? Өө за тэгвэл дипломын бичвэрийн сэдэв яасан юм? Цааслуулахын өмнөх орой гэдэг сэдэв. Яасан бэ багшаа? Ямар гоё сэдэв бэ? Аа? Хийж хэзээ ч ийм гоё сэдэв авч байгаагүй байхгүй. Энэ баян айлын хүүхдүүдийн толгой ингээ ажиллаад идэг байхгүй юу? За багш туслаарай Гол зэ. нь судалгаа миний хөө. Судалчих уу? Бардам гоё байж штэ. Бардам ба хуу. Тийм. За. Үй. Аа. Чи надтай яривал яриа. Хүн аятайхан ярьж явах би ч гэсэн бас урдаас нь аятайхан ярина штэ. Ярьчих уу? За. Багш бид нар ярья л да. Юу? Ухаан осон царайлчаад нэг том туранхай ясан эдрэгнүүд. Та нас юугаа ярьдیں۔ Хоол идэм үгүй юу эднүс чи одоо. Би хүнтэй ярьж байна их хөөрхөн. Нүд дүүрэн гоё шүү. Та одоо 4 жил хамт багшаа. ингэж хэцүү. Эгч хичээл тасалж байгаа. Яа, сургууль дээр байсан чи ямар гоё байна аа. Яана багш хэвээр байгаа Нээ тэгэлгүй яах вэ? Та найз нэг юм гуйя. Юу? За мандалта төхөө. Юу мандалта гэж? Ажлын байрнаас. За чи ямар боовчгэр гуйж байгаа юм? Бүхэл бүтэн ажлын мест гуйж ээж мандалтай байх тий. Үгүй ганцхан сарын дараа. Гэхдээ болно асуудал биш штэ. Юу хийх юм бэ? Ийм хөөрхөн юм чинь болно штэ. Хоёул өнөөдөр өрөө хоол идэл заяа. Тэгэл чиний ажлын мест чи бүтээгээл хайчин заяа. Хоол идэл бүтээчин заяа. Би чамтай маргааш хоол идэл чиний диплом чи бичээд шивээд хайчин заяа. Тэр бол өстө асуудалгүй амтар бичүүлээд хайчин заяа. Маргааш хоол идэн шүү заяа. Тэрний цаад өдөр багшаа би тантай хоол идэл та юм багшлах шууд сургуулийн захирал заяа. Болохгүй яам тэгэл өгнө заяа. Тэрний цаад өдөр би чамтай аа цаашаа. Ямар муухай юм бэ? Орцоос бороо хараа юм. Яах гээд байгаа юм бэ чи? Таних хүн байхгүй чи очиж машин угааж заяа. Би чамайг анхааралтай ерөнхийд нь авчлаа заяа. За, эргээд ярья. Анхаарлаа авчиж байгаа юм уу? Авчиж байгаа, авчиж байгаа, авчлаа, авчлаа. Баярлалаа хөө. Найз тэгвэл машины цэмбэлгээ хийчих заяа. За. Баярлалаа шөхөө. Гоё. Орлоо. Ашиггүй ганцгаа байна зүгээр. Ядаргаа. Байна уу? Ах уу? Бата байна ахаа. Хаана байгаа? Ажил дээр байна. За дүү дүү гүгэд чи хүлээж байгаарай ахаа. Байна уу? Аа тэгээ би одоо яваад очие тэгээ. Юу тэрнээс өмнө миний нэг ганц хайртай дүү байдаг юм аа тий. Би тэр дүүтэйгээ уулзчаад яваад очие. За ойлголоо дарга. За. Орох уу? Могш ямар том болоогүй шээ. Сайн ахаа. Нүүрэн дээр шээжсэн одод их том болж юм уу тэг чи. За бандага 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 их дээр бандага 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 бандага. За сайн баха. Йоо, Миний дүү чи ямар том болоо вэ? Яа, гоё харагдчихсан. Том эр болсон байна. Цол нэмсэн, тушаал агцсан. Цол нэмсэн тушаал агсан, шоронгийн дарга болсон гэж. Яа, томорсон биз дээ ахаа. За ямар хэргээр ирэв? За диплом сургуулиа төгсгөө өрөөд ирлээ. Гү чи төгсчөөгүй лөө. Төгсөөгүй ш нэг өдөр суугаагүй шүү дээ. Гэтэ төгсч чадах юм чи. Дипломын бичвэр мичвэр сонгосон юм уу? Сонгосон. Цааслах өмнөхөр. Одоо гэс шивэч чадах юм чи тий. Шивээч гэж. Энэ хуулийн нарийн мэргэжлийг ингэж эзэмшиж болохгүй мэдэв. Наа тархиндаа шив мэдээ. Өө тархи мэрэгэн шивээд яд юм бэ? А3 дээр шивээч. Чадах юм чи тий. Энэ хавтас тэргүүдтэй танилц судалгаа хий. Одоо би чамд өөр яаж туслах вэ? За энэ мэнтэй танилцаад өстө дэмий ивлээ. Д д д д д д д д гэл толгой эргүүлээ шүү дээ юм лээ. Тэрэн дээр бол нөгөө камер руу оруулчих. Нөгөө нэг хүндүүтэй чи ороод жоохон баалгач. Юу вэ нөгөө сэтгэл ямар байна? Айж ээ нүнэ тэр гэж хаад шивээч чадах юм чи. Тий. Чи хоригдлуудтай камерт ороод судалгаа хийнэ гэж юу? Тий. Энэ хүүхдийн цэцэрлэг үү? А? Чи цэцэрлэгийн нэг анги руу орж байгаа юу? Энэ төрийн тусгай хамгаалалттай шорон ойлгож байна уу? Энэ шоронд маш хүнд хүнд гэмт хэрэгтнүүд байдаг ойлгож байна уу чи? Маш том хариуцлага. Ой! Юу муухай хоёр бор туулав юм. Ажил дээр хөл өвдөд байдаг юм аа амар байдаг зүгээр. Гэхдээ дахин баларсан штэ байхгүй. Яам дээр түргэн аваад өө чи сад ста солиорч гисэн байл. <laughs> Тайлаа. Ёстой зохихгүй шүү наадах чи. За тэр яг хөөч. За оруулчих. Шивээч. Ах нь оруулж чадахгүй мэдэв. Эндээс хоригдлууд оргуул яана. Үгүй би яг оргуулж харагдсан шүү дээ. Битгий оргоорой нэтэрээ өвгөө гэж ярьна шүү дээ. Чи намар юм. Тийм биз дээ. Ярьна шүү дээ. Адаглаа чамайг барьцаалуул яана. Чи яг барьцаалвал мосонууд алдсан шүү дээ. Мосонууд. За оруулчих шивээч чадах юм чи. Оруулчих. Уучлаарай. Бусдаараа буу цоошур шиг өө мэдэв. Ах нь энэ удаад үнэхээр чадахгүй. Чамайг би тэр камер руу оруулчих юу одоо сууж байгаа юм? Хатанаа туслахгүй юм уу? Үнэхээр чадахгүй даа миний дүү уучлаарай. Нагаад! Аа нагаад! Яагаад танаа туслахгүй байгаа юм бэ агаа? Би таны олон юм гуйж үзээгүй дээ нэрээ ганц гуйж явахад тус хүргэчихгүй та нэрээ. Нагаад! За. Хайртай юм да муухай. Тусал хурд Маш их. Чи бид хоёр биш үү? Чамайг би камер руу оруулахын тулд чамд ганцхан арга байна. Ямар арга? Чамд шинээр зохиомол хэрэг үүсгэнэ. Үүсгэе л да. Үүсгэлээ чи л да. Олдоогүй хэрэг мэрэг бол дохч үүрэл одооч. За битгий галзуураад ир. Олдоогүй хэрэг дохож болохгүй мэдэв. Чамд шинээр зохиомол хэрэг үүсгэнэ. Тэгж чи 24 цагийн дотор судалгаагаа хийж амжих ёстой мэдэв. Шивээч чадах юм чи. Бичээч шивээч. За юуг байгаа. Зохиомол хэрэг. Доржийн Баттөмөр. Унш. Энэ чинь зохиомол хэрэг учраас жинхэнэ нэрээрээ байж болохгүй юм байна. Гинхүү. Лувсангийн хулгар. Хулмаач эвгүй гар байна даа. Гоё гоё нэр таалагдж байхаа. 1964 оны 10 дугаар сарын 15-нд төрсөн. 64 64 Хүмүүс гайхах шүү. Мөнхөө ус ууцсан хүүхдүүний тэргээд 64 онд ёстой чимээ энэргүй байсан шүү дээ. Ёстой сурахгүй байсан шүү. Аав ээж чинь толгоонд ч орж ирээгүй байсан үе. Энгийн 1986 оны 6 дугаар сарын 6 өглөө 6 цагт муяр 666 Төрөхдөө чи гэмт хэрэг дагавал төрнө мэдээ. Оо гой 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 гой. Эхийн эвлэгээс гарахдаа л мó сувилагч нараа няслал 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 төрсөн хүүхдүүд шүү дээ. Чадах юм чи шивэш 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 шивэш. Хулгарын анхны хэрэг. За 1997 он Диана гүнж машинтайгаа осолдоход дөрвөн дугуйг нь шивсэн. Өө хөөрхий. Интерполоор хагаж байгаа эвгүй гар байна ш. Эвгүй хулгар байна даа. Энэ болохгүй юм байна миний дүү. Яасан? 86 он төр чи 97 гэдэг чи 11 насандаа дугуй шивээ зогсож болохгүй юм чи. Эхийн эвлэгээс гарахдаа л ингэсэн хүүхэд шүү дээ. За тийм ээ тийм. Юу л бол юу энэ 11 насандаа. Бүр эрдэстэй л болцсон байгаа ш наад чинь. Хулгарын хоёр дахь хэрэг. Хэрэгтэй. 2001 он Америкийн нэгдсэн улс хоёр өндрийг нураахад Монгол талаас оролцсон. 3000 амьтан цааш наруулаа. Гой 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 чадах юм чинь шивээ шивээ шивээ. Хулгарын гурав дахь хэрэг 2012 он Японы цунами үүсгэхэд тэнгэр задраасан. За наац чи арай удлаа. Аа би тэнгэр дээр гарцсан тэнгэр задлаа л гэжтэй. Арай л удлаа шүү. Арай л удлаа шүү байхаа. Болохгүй. Наад хоёр өндөр чи хангалттай. Сүүлийнх нь болохгүй маань чи сүүлийнх чинь байгалийн гамшиг болоо явчих. Хүнээс хамааралгүй болоо явчих энэ хасаа. Гас. Гарын үсгээ зур. Хоёр өндөр хангалттай тийм байхаа. Байз. Гарын үсэг зурхаас өмнө нэг зүйлийг анхааруулъя. Йоо. Энэ тухай зөвхөн чи бид хоёр мэдэх ёстой. Өөр хэн ч мэдэх ёсгүй шүү. Төмрөөрөө. Хулгараараа бич гарын үсгээ. За. Чин эл үсгийг тодорхой бичиж хулчгар гэвчсэн юм шин. Аа би ямар бичиг үсэг мэдэх биш. За оруулчих. Шивээ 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 шивээ. Гялцуулаад бичээч бичээч. Дамбал дамбал өмдөө өмдөө өмдөө. Орооч. Газ шивээ. Чадах юм шиг. Хулгар та өөрөө манай өрөөнд яваад ороод ирдэг юм байж аа. Шууд ажилд орчих. Тийм дээр хөшөө инээ тэр. Чи шоронгийн даргын өрөөнд байна мэдэв үү? Надтай ингэж битгий яар. Чамайг олон жил хайлаа да. Гар өргөч. Ай! За хүйтэн буурын хөшөө сум алдаа хөөе. Яагаад байгаа юм бэ? Бата байна оо. Тийм Бата гин шүү. Бата гэж хүн танихгүй. Миний өдөөс хулгар хараа зогсож байгааг би харж байна. Загаа болдог хүн айл. Харуул. Зүгээр л тахаа. Харуул. Шууд ажилдаа орж мараад хэрэгтэй таж. Нөгөө Интерполоор эрен сурвалжлагдаж байсан хулгар өөрөө манай өрөөнд дөнгөж сая явж орж ирлээ. Хэрэгээ хүлээчлээ. Хулгараа. Нөгөө хүнд гэмт хэрэгтэй хулгар уу? Оо яста мягаар ирсэн юм биш үү? Яста аймар амьтан гэж бодоод байсан би тэрий чи. Хүндүүдтэй нэг камерт хий. Гүйцэтгэе. Аваад гар. Ах хэвээ шууд ажилдаа ордог шүү дээ. Юу болоод байгаа юм бэ дарга? Наа чи манай дүү байгаа маа. Хулгар танаа дүү байсан юм. Биш биш. Бата гэдгийн. За. Хоёулаа наадахаар чи нэг сайхан тоглоодохгүй байна. Аа нөгөө аргаараа юу? Тийм ээ, тийм. Тэгэл та би тоглох дуртай штэ. Би чи байнга тоглох гээд ингээд бэлэн явж идэгэн штэ. Нөгөөдүүл чинь бэлэн үү? Бэлэн штэ байж л байгаа штэ. Би ч тоглох дуртай шүү. Шинэ хүн ирлээ. Та нар дээр олон улсын хүнд гэмт хэрэгтэн хулгар мориллоо. Оруул! Ямар авир харахгүй байна. Хулгар ороод ирсэн багт мэндэлдэггүй юм уу тамнэ? Алж өгнө та нарыг. Эдигээл мус байна. Дугаар номер 1507. Өнөөдөр чиний шийдвэрийг гүйцэтгэх нь цахилгаан сандал дээр суулгаж цээрлүүлэх болно. Гар! Аваа юу? Ой! Ой, байж л даа. Жоох юм асуугаад л даа байж ой. Юуг аваа ичих гээд юм аа. Байж л даа. Оо. Ой. Байж л даа. Аа, таны акт сандал дээр бойлтыг баг дээр тавьсан шүү дээ. Болдгоо шүү. Арай ч үгүй пледик дээр суулгаж шээ юм боллоо шүү дээ. Өө, ямар аймар юм бэ? Өгсөн хүн урдуур гарах ийм аймар үүд юм уу? Сайн залуу байсан юм даа хөр. Ээ, бурхан минь. Аваа ичлаа даа. Аваа ичлаа. Сэтгэл ямар байна гүшөө? Айж гин үү? Эндээ жоох юм яриад өгөх үү? Хөш андаа. Энэ залуу юм ярьж чаддаггүй. Энэ хэлгүй дүлий мэдрэл муутай. Тэгсэн чинь наадах чинь хүний махаар хоололдог. Өчигдөр камертай байсан нэг залууг идчихсэн шээ. За арга. За яста гоё сандалтай боллоо доо. Шинэ загварын сандал юм уу энэ тэгээд? Аа, Японы сүүлийн загвар гэдэг чинь юм уу? Яста гоё идэв шүү. Төө гэж энэ одоо янз биз. Одоо энэ дээр л маналцуулна шүү дээ юм атмануудаа. Хуйга камераа солио. Яасан чи? Энд хүний мах иддэг хүн байна. Өөр камерт оруулчих. Гомо нарын камерт орох юм уу? А, энд байсан дээр юм байна. Тэрэн дээр байх уу? Тийм байна. За өш. За яста шинэ сандал хийсэн шүү өш. Энэ одоо өш. Энэ яста янзын гэж хэлээ өш. Одоо ер нь өдөртөө энэ сандалтайгаа сайхан танилцаад бие мийгээ дасгаад аа. Энэ яста ганган гэж хэлээ чи 2 секундын дотор ерөөсөө пүргээл дуусгадаг гэж шээ. Одоо энэ дээр л маналцуулах нь байна шүү дээ найзуудаа. Аа? Одоо энэ энтэйгээ сайхан танд энэ яста гоё гэсэн энэ янзын гэж хэлээ. Энэ дээр суугаад идчихсэн. Энэ яста гоё ид гэж хэлээ энэ бол яста. Вольт молтыг өндөртэй гэж шүү дээ чи бүр. Ээ муу ёр та яасан бахталтай ирд юм. Арай тэгээд хэдэн сандал актлагдсан сандал шинэ сандал ирээл арай тэгээд байна л та. Тий. Одоо чи жоохон тур уйлгараа. Өнөөдрөөс эхэлж хоолоо сой. Жоохон тур. Оо! Яг ийм байх ёстой. Ингэж чивчих ёстой байхгүй. Энэ гэдэг нь яаж байгаа? Дээрээс ирсэн даргын даалгавраа жоохон турааж суулгахгүй бол тарган улсуудыг суулгахаар энэ заваар суулгаад өөхтөө суулгаа ичнэ гэдэг хэлээ. Энийг одоо юу яахгүй. За аваад яв. Ер нь жоохон турна шүү өнөөдрөөс эхэлж. Шанда. Энэ нөгөө сандал нь штэ. Чамайг 5 секунд дотор чи 50 грам үнс болно. Чи очлонгоос алга болно. Ууцгаа. Та нар ямар амралтан дээр байгаа юу? Дугаар номер 75. Өнөөдөр чиний шийдвэрийг гүйцэтгэх нь цахилгаан сандал дээр суулган цээрлүүлэх болно. Гар! За баяртай мөрөгш. Дээр уулзъя. Цоглог бай шүү мөрөгш, цоглог байл да. За баяртай өгөө. Сайн өхөө. Энэ их хүчтэй одоо энэ дотор байсаар байгаад ингэж дасчдаг юм байна сүүлдээ. Чи өнөөдөр байсан юм уу? Харин тийм байж тээ хөө. Оо за мэгш. Миний айгаагүй байсан юм. Айгаагүй одоо юунаас нэ. Найз сайхан норгоод өгнө энэ. Сайхан. Энэгээр яаж байгаа юм бэ хөө? Ингэж сайн норгож байгаараа гэсэн нөгөө нэг мэдэхгүй бол нөгөө нэг Том Хэнкс тоглодог ногоон бүс гэж кино байдаг шүү дээ. А тийм. Тэрэн дээр нэг норгоод иддэг шүү дээ. Оо. Тэр шиг сайн норгоороо л гэдэг эз. За. Сайн норгох тусмаа л сайн гэж хэлээ. Хуурайгаар оруулбал өстой аймар өвддөг гэж хэлээ. За. Зарим нэгэн хуу үсгээр эхэлсэн улсуудыг хуурайгаар оруулнаа. Ой чи сэтгэлээр унадгүй гар байна ой. Ямар зөрөгтэй юм бэ? Чи гүйцэжлээ. Ингээд тусуу болдог байхгүй. Юу болоод байгаа юм бэ? Ой! Яана яана. Үгүй юу? Яг болдгийг даваад тог тасарчлаа. Одоо сүхтгээс. Аа! Одоо сүхтээ да. Үе чи ном журмаар нэг чи ой. Үе ямар аймар юм бэ? Сүхтээ яаж ч юм ч юм. Ингээ ч юм уу? Чүм ингээ зугтаагаараа ч юм уу? Ажилдаа яарч чи ёстой толгоогоор нь волейбол тоглож юм уу? Үгүй юу чи. Маа, хопа. Хоп. Хай, э зүйтэй. Чи ингээ чи ажил садаа болоорой чи энийг хийш. Оруулаа хийш орч. Чи бүгдээ зүгээр оргооч. Гарья! Гарья гүжиглөө дээр гарья! Өвдөө шээжлээ гарья хой. Байн. Оо, өгч ажил дээр л шүү дээ тий. Оо яг та маналцуулаад байж шүү дээ тий. Ойр жоохон шинэ хүн ихтэй тий. Гялтганал л байж шүү дээ тий. Найз нар нь амралтаа авах гээд ойр 48 гараа тий. 72 цаг гараад тэр ажил ихтэй л тий. Бөөндөө л байж тий. Тий. А. Ангийнхаа уулзалж байна. Караокед орох гэж байна. Өш би яваад очив дөө. За ажлын цаг тарах удаагүй байдаг яа таа байж. А өгөж хоёрхан төв үлдсэн байгаа байна л да. За энэ хоёргоо маналцуулчхаад очъё доо. Тэгээд одоо удахгүй. Хоёрхан амархан байдаг юм аа. Тий. Хоёрыг зэрэг суулгасан ч бол за тэгээд. Нэг уул нь. Нэг нь уул нь Хулгар гэдэг нөхөр орж ирсэн. Тэр нь уул нь арай болоогүй л дээ үг. За энийг ч гэсэн ер нь гялалзуулчхаад очъё дөө. Тэг. Амархан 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 суулгаад болоо тий. За одоо очлоо. За Хоёа очлоо. Ахад хэл дүү чи энд амьтан болж байна гэж хэл. Ахад хэлээ. Тийм ээ. Ах гэж. Шоронгын дарга. Чи шоронгийн дарга чи юу нэ? Дүү нь байгаа маа. Одоо сол. Чи шоронгийн даргын дүү нь бол би шоронгийн даргын авгай нэ нөө. Өвчтөй оггүй яа. Алив чи нааш хурд гаргаа. Хурдан гаргаа л та. Чи удаан улсын хүнд гэмт хэрэгтэн хулгар. Биш ээ, Бата байна өө. Үш, дүүхэн зүрх мүрх диско юм шиг байна. Хурдан гаръя. За би зүрхээ чи яагаас би гялалзуулчихнаа чамайг битгий сандаа. За тэгж гаръя. Ой, баяртай. Алив хурдлаач тээ. Харгалзагч. Аа. Та миний ганцхан хүслээ биелүүлчих үү. Юу юм бэ? Манайх наа чи караокед би орж караокед орох гээд байна шүү дээ. Толио бол дуулах гээд байна шүү дээ. Хурдлаа та. Би үүнийг хүндлэлтэй. Гялалзуулчих л та. Ээжтэйгээ утсаар ярих гэсэн юм аа. Ээжтэйгээ юу? Аа нээрээ энэ ч бас өөхөх хүний үгийг сонс гэдэг билээ. За маа. Хурдхан шиг ирээрээ. Чамд 1 минутын хугацаа байгаа шүү. Нэг жоохон бага байж мэднэ шүү. Хурдан ирээрээ. Байна уу? Ээж үү? Хүү байна ээж. Хүү сайн байгаа. Тий. Хүү нь одоо утсаар ярьж чадахгүй байх шүү ээж. Утсаар ярьж чадахгүй бол та намайг сайн явж гинаа л гэж бодоорой ээж. Би магадгүй 3 жил. Цаг дууслаа. Магадгүй 5 жил утсаар Цаг дууслаа. Цаг дууслаа. Ээж. Цаг дууслаа гэж. Цаг дуусчаад байна. Цаг бар. Ээжтэйгээ яриад цаг бар. Цаг дууслаа. Цаг яриулчаад алаа ичээлдээ найд муугаа. Сүртэй навшвэ. Хүүхэн жаг нэгж мэгжнэ гонжираа. Аа навшаа. Гарьяа танэ гари гари гари. За яг юу болсон гинэ? Яана эмчээ шоронгийн дарга цусанд харуулсан ч гэнэ клапан хаагдсан ч гэнэ нэг юм болчихлоо. Шоронгийн дарга уу? Харин тийм ээ. Яана одоо. Үгүй ах яасан гинэ? Яана яста баларсан юм бол яана шоронгийн даргын клапан хаагдслаа. Үгүй үгүй ах яасан гинэ? Ах чинь биш шоронгийн дарга гэж. Би яг уу. Нин ах нь хайсаа нин утнаа. Заашаа. Би яах юм бэ таныг чамайг татар цаадсан. Сайн дарга байсан даа. Бурхан минь юу болоод байгаа юм бэ? А чи үлдсэн байгаа. За одоо чамайг гялалзуулнаа. Саналыг аадар. Ахаа юу болоод байгаа юм бэ? Гарья. Цаад үлдсэн ганц солиотой юм аваад. Ой, ой чи яах гэж байна? Ой, ой. Би болохгүй. Ой би гэмжимгүй. Ой чи тавиад гаа. Ялц гялтгануул харж амрыг доо сайхан. Ой би гэм зэмгүй байна. Бата байна уу? Чи Оюутан бохь байна уу? Яахаараа гэм зэмгүй байдгийг чи. Би танай шоронгийн даргатай хуульдад ороод ирсэн диплом уншиж байгаа оюутан Бацаа байна уу? Оо за чи Монгол улсын шүүх байгууллагыг ч юм уу доромжилж байна уу чи аа? Чи бол олон улсын хүнд гэмт хэрэгтэн хулгар. Биш ээ, Бата байна уу? Оюутан хүүхэд байна уу? Чи Бацаа бол би Дондог Дулан байна уу? Суллаа. Чи юу ярьж байгаа? Гэмгүй хүн зайсан даруй. Чиний хийсэн хавц хэрэг чинь байгаа ойлгож байна уу чи юм уу? Чи ойлгож чи тэр Америкийн хоёр өндрөг ч юм уу яах нураасан юм бэ? Би төрсөн өдрөө тэмдэглэв. Төрсөн өдрөө. Аа за төрсөн өдрөө тэмдэглэж байхдаа нураасан юм байна шүү дээ. Ер нь олон хядагч нар дандаа төрсөн өдрөө тэмдэглэж байхдаа л ер нь хяддаг юм байлаа шүү дээ чи. Чи тэр Америкийн тэр Англи Даяна гүнжийн машиныг чи дугуйг нь яах шивсэн юм бэ? Манай ах тэнд өвлж. За гарья Бата байна уу? Гаргаарай та нар. Та нар яг гэмгүй ба. За дугуй! Сул ойлгомжтой. Дөнгөж саяхан чи бүх хэргээ хэлбэчлээ. Монгол улсын ядноос олон улсын хүнд гэмт хэрэгтэн хулгарыг цахилгаан сандал дээр суулган цээрлүүлсүгүй. Цахилгаан сандлын тогийг залга. Үгүй үгүй та нар гэм зэмгүй аллаа тамнаа тэнгүү дээ. Бата байна уу? Суллаараа гэм зэмгүй оюутан хүүхэд байна. Та нар буруу лаа тэнийг. Тэнгүүдээ дараа цагаатгаараа цагаатгаараа гэнэ. За гарья тамнэ. Нааши Ах нь ганцаардаад байна хандаа дээшлээ. Аахаа. Намайг аваа ийцэн юм уу? Миний дөнгөж сая авахулчлаа. Өвддөггүй юм шүү дээ. Өө новшоо. Ахыгаа уучлаарай. Ах нь өглөө эмээ ууж чадсангүй. Сая өрөөндөө явчлаа шүү дээ. Эм зэмээ уугаад яадын. Тэнийг царайч хүн алаачих. Өө новшоо. Яг ч Монголд ирвэ юу новш. Англид л гэрчээд гэж. Аа солиотой биш хуулийн сургууль мургууль төгснө гэж солиороод. Та бидний төлөвлөсөн ажил 360 градус эргээд байна заа юу. Юун 360 970 градус эргэчээд байна. Хоёул одоо шүүлтийн өмнө зогсож байна. Чи хичээлээ тасалж илүү? Хичээлээ юу? Хичээлээ тасалж байсан баг. Тэр их тасалсан. Аа зөнтөө зөнтөө. Ойлгомжтой доошоо там руу. Уг нь диваажинд очно гэж боддог байсан. Ёо новшоо. Үхэж үхэхдээ ингэж адгийн үхлээр үхлээ. Цаазлуулаад байхдаа яад юм бэ? Оо ямар тэнэг юм бэ? Өө ямар мангар юм бэ? Эм зэмээ уухад яад юм? Эргүү царилж гэмгүй алдааш та танаа тэр балай хайдаг хоёрыг нь уучаа. Өө новшоо. Аягүй их юм төлөвлөсөн байсан шүү дээ би уг нөө. Үгүй яг чи аавдаа хэлдэг байж. Өө найз охинтойгоо орой хоол идэнэ гэсэн ёо. Одоо тэр өнгөрсөн миний дүү. Бид хоёрын яриад байсан Диана гүнж тэнд байна. Диана юу? Өө Дианатай чи нэг уулзъя хөөе. Амьдаар нэг харъя байцгаая. Сайхан хүн байдаг гэвстэй. Яв яа. Яв яа. За битгий ганцуураад мэдрэл мооггүй чи. Диана гүнж тэнд байна чи. Яв яа. Зайлгүйсэн юм. Бац үхшээд хүүхэмсэг хог охин энэ чинь. Аха. Яв яа. Мог шиг ганцуурч байгаа юм шиг дээ арай. Миний дөө бөөндөө явъя манайх ирж байна. Аа манай сүнснүүд. Та өвдөрөөс та адгийн үхлээр үхлээ дээ. Новш. Би бол гэмгүй байж байгаад ах болчдөг тэр л жоо тийм. Та нар бол хогийн ялтангууд аа. Аа! Энэ юу вэ? Энийг хэзээ аваа ирсэн байхаа. Өө тэнэг гар авахгүй биш үү? Далжганаад хүн хүний гар хөл барьж гүгээд байсан. Тэгэхээр ингэдийн заяо. Хүний мөнгө үзэхээр ингэдийн гогшин заяо. За яа яа. Наа чи сүүсэн зайлж яваа. Өш. Жоохон чимээгүй яваад шимдэн. Та явъя л да. Өш очиж Дианаг харъя хэдүүлээ. Сайхан хүүхэн байдаг гэлээ. Дээр чи одоо зөндөө олонний танил Майкл Джексонтой уулзъя. Явъя. Явъя тамнэ. Наа чи царайн цонх хийгүүд нэг эвгүй болоод миний дөө өш. Чи амьд аа амьд. Ах нь чамаар тоглосон. Зовтлоо залгаарай. Та нарын даргатай хэлээч. Өөрийгөө амьд амьд гэсэн мөрөөдсөн наа чи. Яа яа. Яна яна яна. Нэг ном зом уншуулахгүй болохгүй байсан наа чи. Явцгаая. Явъя л да. Найсраа миний дүү. Миний дүү амьд гэд биш дээ. Одоо чи нэг ахыг нэг бариадах та нааш. Миний дүү амьд аа, амьд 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 ойлгож байна амьд. Юу? Хурэ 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 хурэ. Энэ аран цанг нүдэн цанг хийгээд энэ араа. Чи амьд аа, ах нь чамаар тоглосон юм. Юу л юм бэ? Яа яг биш. Үхсэн үхсэн үхсэн. Энэ их тоотой байгаа юм да. Та нар үл намайг нэг амьд гэдээ хэлээд гэтээ тамнэ. Амьд аа чи амьд байна. Амьд аа. Бүгд амьд байна мэд үү? Наад бол чи цагдаагийн курсын оюутнууд манай дадлага хийж байгаа. За, хичээлд орцгооё. За. Байз. Энэ мөө ээж мэж рүүгээ ирээд итгүүлсэн байхгүй юу? Битгий амьтны мах идээд байгаарай ч юм уу. За. Цаазлуулахын өмнөх сэтгэгдэл ямар байдгийн байна? Бичвэрийн ажлаа бичиж амжив уу? Стаймар байт юм байна. Өрөөнд өстө ямар том орж ирэв энэ чинь? А бичээч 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 бичээч. Шивээч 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 гэсэн. Чадах юм чинь гэдсэн. Камер руу ороод яана гэлээ. Миний хөшөөн цаашаа өгөө. Юу вэ? Яаж чи сэтгэгдэл ямар байна гэдсэн. Одоо хэн болсон зогсож байна. Хаста хүүхдэрээ гоё. Зүгээр парк дээрээ тоглож. Йоо, юм дүндэндээ бааш маад юу болов ёо. Үнэн доош орлоо ёо. Тааш гэж та надаар ингэж тоглоод байхдаа яа тий? Би ч гэж би яа яа. За би танаас бас хариугаа авахдаа нэг авна даа за юу. Тэгээ тэг тэг тэг. Чи нэг 3 4 минутын дотор 4 5 хүнийг тэнгэр лүү явуулчлаа гэж бодов уу? Наац бөөндөд байсан юм аа. Гайхаал хамт суулган барина ч гэсэн. Миний дүү, нэг зүйлийг ойлгоо. Бид нар чинь Чингисийн монголчууд гэж домогшдог, тийм биз дээ. Тэр Чингисийн монголчууд энэ дэлхий дээр 3 сая хүрхтэй үгүй байхад нэг хүний алтан амь тэр тусмаа монгол хүний алтан амь ямар их үнэ цэнтэй байдгийг миний дүү наад зүрхэндээ сайн тамгалж ав мэдээ. Тэгээд ч Монгол чинь цаазгүй орон шүү дээ. Өө тийм үү? Чи тийм үү гэж. Цаазгүй орон байхад л цаазлуулахын өмнөх сэтгэгдэл мэтэгдэл гээд дипломын бичгээр хичээл яваад байдаг аа. Би яаж мэдэх вэ? Би яаж мэдэх юм бэ гэж. Бид нэг зүйлийг их ярьдаг мөртлөө бүгдийн чихнийхээ хажуугаар өнгөрөөдөг. Тэр юу вэ гэхлээр монголчуудаа амьддаа бие биенийгээ харилцаая даа. Орж юм. Нэг юм нь аавын чээжээ. Гэхдээ би нэг 10 настай хүүхэдтэй яриад байна уу, нэг 60 гарсан өвгөнтэй яриад байна уу гэдгийг ойлгодоггүй шүү дээ. Заримдаа мó талийгаач өвгөнтэйгөө яриад байгаа юм шиг л санагдтыг. Гэхдээ 4 хоног л адуугаа хайна гэж явсан байдгүй мөн хүмүүн. Ээ, баг хүү маань ирж байна. За одоо их сүртэй орж ирнэ дээ ээжээ. Ээжээ! Ээжээ! Йоо, бармаа өвдгөний нүдээр гатгах орлоо. Ээ, золигоо. За болд руу байх юм аа нээрээ. Элэ ээжээ нэг бариад үгүй. Оо ёо ёо. За яг уу яг уу яг уу яг уу. Энэ хавар болоод одоо ядраа даралтаар нэг ойч шүү би нээрээ. Улаан тууч. За яасан бас нуруугаар нуруугаар гатгүй яа юм оруулч уу яаж вэ? Миний хөө. Чи ээжээсээ илүү зөнөөд байна уугүй юу? За ээжээ нэг үнэрлээ тэгье. Айтай ээжээ. Тий, айтай айтай. Хүүгээ 4 хоног Би үнэрлэе. Хүү. За юу вэ өвгөө? Аа. Ёо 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 ёо. Чи яхаараа ээжээгээ өвгөө болгоо явчихтiin. Та нар сонин сайхан хөшөө. Ёо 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 ёо. Чи тэр юм нас чацуу юу? Ёо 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 ёо. Өвгийн ацганууд 4 хоног л хайлаа. Одоо миний хөө. Нэг юм оллоо оллоо. Төв аймгийн ардхандаа тайсан ээжээ. Тэгсэн өвгөө болдроо ч өмнөгөө барьсан биш үү? Өмнөгөө бар гарахдаа яг Оюутолгой Хэсгээ Баатарыг чанган дотор орсон дээш өргөдөө. Адугав гэж байгаа буулгаж авлаа ёо. Бидний худлаа хөөрө туугаад байж чи зүгээр. За худлаа хөрсөн худлаа хөрсөн. Нэг мэдсэн чи ирээдсэн шаа зогтоо такч би өвчтөй үүсч нээрээ. Өвгөө болдроо чи Бээжийг надад цагаан иримний сүүдэр дотор гөвч идэв. Сайхан явдаг хүүрнүүд юм аа нээрээ удаан болдроо туучинууд. Миний хүү яах гэж ингэж худлаа ярьж идэм бэ? Ёо ёо. Хүүхэд чи 3 насандаа л худлаа ярьдэн шүү. Ёо сүйдээ заа яашгүй дээ. Ёо сүйдээ заа болохоор очих gadах ёо. Ёо ёо ёо. Ээлээ ээлээ ээлээ. А ингээ хөөрөөд идэх. Ийч. Оо. Гарч ирлээ. Яг яач За чи жоох амс хийж байгаад хий өө. За ишгүй ер нь хөгшөрч өгдөггүй хөшиж өгдөг гэж шүү ээж минь. Тэгээ үнэ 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 ажилгүй авгаа царай гэр цагиргалаад гэртээ яв. Хэн би юу? Тий гарч аргал хомоолонд явж байгаа аа сэтгэл санаа өмөлөөд болдроо зүгээр. Дүү. Тууч зүгээр. Өө сая ээж нь аргалж явчаад орж ирж. Миний мөн ээж цаг аргал маргал томоолонд явж байгаа мэдэн мөн ээж. За чи должингийнхоор оров уу миний? За должингоор орлоо. Должингоо би нэлээд доор орсон биш үү ээжээ. Иш. Тий би сая нөгөө морио уйчаад нэг гүн зэл рүү харсан чинь тэнд нэг питан барьсан дээшээ ал зогсоод байгаа. Яаж вэ? Тэр одоо юу байгаа вэ гэсэн нэг шувуу эргэлдээд тухай. Үгүй энэ хөгсөн чи одоо хүртэл шувуу хараагүй баг гэсэн чи яг гөссөн зогсож байна ээжээ. Аймаар. Үгүй чи гар хүлийг барив уу? Гар хүлийг бариад гэр лүү нь оруулаад гүдэн нойтон юм уулгаад толгой дээр нь чийгтэй альчуур тавьж байгаараа ирлээ. Ээ миний мөн хүү чи буянтай хүү шүү. Хүний амь насаа аварж явдаг нээрээ ажилтай шаа шүү нээрээ би нээрээ. За чи тэр хадаагийн. Хадаагүй өвсөг хадаа. За болж. 10 бухал өвс адлаас чи ямар болж болж болж. Ажилтай муу тууч юм аа би бас тэгж жагаад. Уулын талгаа уулын талгаас таацалгаа отгосаа тажлаа яа яа. Тэд өвөл алцахгүй чи. Ёстой малнууд нь пиндээсэн тарган маллаа үлчих байх. Яана. Миний хүү байхгүй бол энэ нутаг усных нь зовно. Өө ачаагаа алдна моо сайн. За донгодохгүй ёстой хээрийн салхинаас өөр юм нуруундаа өргөждөг мó адсах нь хоньны моролгод новхруулаа. Өмхий тэрэмж ёстой хавиргын хүчингээ алдлаа. Тагчаал муу болохгүй бол ёстой намар өвлийн ичинд явуулж байгаа мэдээ гаж чамаа гэж. Хөөх. Үгүй чи одоо хүний малыг одоо эцэд явуулахыг шээ мэдэх үү? Өө мэдэх юм а мэдэх цааш яах төрш. Матж байгаа л явуулчин цааш. Муу мал юм аа ёстой. Ёстой муу мал гэж гад явуулчин. Тэр зэргийн юм аа ёстой үлгий их байлгүй. Улаан болтроо би нэрээ. За энэ хорлоо. Гүй минь сайхан үг юм аа. Ямар хорлоо? Тажиг хорлоо. Аа тий. Гүй би хаа гэж байна. Тэр яг миний юм болох юм байгаа чааваас. Гүй тэр гөх өгзөг гэж байна. Улаан туучи. Би хоньны элчид нар хэллээ. Хорлоо өвгөө хоёр үгсээд гэсэн зайл мангар оцлоо мэл гэж байгаа. Тэгэхгүй яг тэр мөд альжган жил тэгж байгаа л миний юм болох юм байгаа. Хорлоо хэдэн настай юм? 18 Чи. 10 Тэгээд Ивэл. Ивэл юм байгаа нэтэл чи ёо. Хот руу явж оюутан боллоо гэдэг. Тийм үү туучийг алдаж би нэг ганц би өгзөр өвгөө хөтлөх үедээ. Та тууч нэрээ. 10 настай хүүхэд авгай хүүхэд авах тухай яримааргүй байна. Ядтаа чи 16 хүр. Үгүй хоёр ахыгаа эхнэр авсны дараа гэхэр чи тэрийг ярьдаг байгаа даа. Үгүй би хоёр бол руу авгай авахгүй л да. Авгай авах юм бол ард нэг авгай авах гээд асаалтаа дахиад ажиллах. Үш чи аа тэр бол юу байгаарай. Сахлын биш аваарай. Яах юм? Энэ сахал самбаа гэжсэн найгаа алдчихна гэсэн. Заваасан юм. Битгий худлаа хөөрөө туугаад байгаа чи юу гэж 10 настай хүүхдээс сахал ургаж идий. Удахгүй соёолноо тэр. Харин тэр ахын чи соёолоод байна. За би одоо чамд нэг юм ярихаар одоо тархи толгойгүй загнуулах байх та. Юу болов чи? Нөгөө мө ахыг чи усанд явуулсан. Аа. Тэгээ хөөрхий нөгөө нэг юм битаа бариад явдаггүй юу? За. Үгүй чи яах гэс тэр гэрийн гадаа тэр нүдэнд нь хил 10 битан тавьчваа. Тэгэхээр тэр чи хараал тэр 10 битанаар усанд явна гэд орилоод тийчгдээд тах нь ичийн явуулчихсан. Аалаа болтроо. За хоондоо дарагтаа тэр чигээ явуулчаас яа тийм. Юу гэж байгаа юм бэ? Юу гэж байгаа? Юу гэж байгаа? Үгүй чи зулаа зулаагаа төрж гिचж юу гэж байгаа бэ чи ахын Юу гэж хэвдэ ээж минь. Яах гэж явуулсан юм бэ? Одоо сэтгэл санаа өмөл яаж. Өөдөөс би ухаастай гоо та боллоо. Чүүшгүй ярьж байгаа шиг байна. Ээжигээ усанд яваад ирлээ. 10 метр аваа явсан чи дийдгүү замдаа талын насчихсан. Ам цагаад харин би усаа уугаад байсан би ширтээ ирлээ ус ч дууслаа. За яах вэ яг өөрөө амьд мэнд ирж байгаа нь ямаа бэ? Ээжтэй би усдаа ирсээ. Аа? Ээжтэй би усдаа ирсээ. Ээ хөөрхий дөө миний хүү чи тус орчиж ус аваад ирсэн. Нэг жаахан шахруугаараа тархи толгоогоо шавшиж явахад яах юм бэ та одоо? Нарсчуул яах юм? Тэгээд үдшээрээ халуурч хүлээрээ цацаг алдаа заваарсан юм зүгээр. Хөлөндөө юм өмсөлдөө дороосоо чин цохилоо. Энэ яста үг ерөөс авахгүй. Болохгүй юм болтрог банхрын оронд уйнаа чамайг. Аа үдшээрээ банхтаа нилээ гуцаа сууж явал таарна. Надад чи тагнаад. Дооч. Чихэж ярьтай мө тэр юм бэ яасан. Байг. Ахыгаа битгий загнаж. Чи бол 10 настай зүүнэг амьтан. Энэ чи 30 настай нь ялах юм. Хоёрын хооронд мөн чиг ялгаа байна шүү. Оши. Тараг идэв. Энэ муу болтрууд би хэлэхгүй өөр хэн хэлэх вэ? Аваа хүн унжлахгүй байна. Саяхан мөлхдөг байсан чинь болдроо. Хөлд очиод байгаа юм яваа та. Чи ахыгаа загнаж явах хооронд эхлүүлж юм мэдүү? Яахи миний хүү талаг уух юм уу? Я бондгор, я бондгор, яг бол, яг бол. Нанжи шаахан хүү байгаа юм да. Үа гөр маа миний хүү. Ийм шаахан хүүхдийг нүүгээ загнаж ид. Алив ээжээ. Намайг эрхлүүлээд алаа. Би юу? Э. Зөө. Али. Ара. Хаана вэ миний хүү? Ара. Ямар эвгүй Үгүй юм бэ. Хөгшин хүн эрхлүүлж байгаа юм шиг яасан юмгүй юм. Хол юм байна надаас. Али тооч эрхлүүлээ. Ала. Вөө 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 вөө. Байг. Агаад уйлаад. Сүнсэн зайлаад шинэ өрөө ширгэлэх гэж боо гай зүгээр түүх. Тийхгүй яах. Тэгэл туглах хайлуулахаар дандаа чиний дүрс гард юм баг чинь лээ. Ба бата байж байгаа чи. Йоо ёо. Ай ай. Миний дөө. Өө. Муурын зулзагыг юу гэдгийг? Мууж байгаа л. Тэгвэл барын зулзагыг баачга. Тэнийг юм асуудаг навшгүй. Тэгвэл божимрын зулзагыг боожгоо гэх нэ. Асууж байгаа нь хариулж байгаа нь би таац. Гүү минь тэрийг. Тэмээний зулзагыг тийж гаа. Тэгвэл адууны зулзагыг аажгай гэх нэ. Би чинь тэгвэл хүүжгээ юм байна дөө. Хүний зулзагыг хүүжгээ гэж. За бараг л мөндөө, бараг л мөн юм байна. Матарны зулзагыг маги. Араатан болохоор ги болчдөг юм уу? Тэгвэл чонын зулзагыг чооги. Чөтгөрийн зулзагыг чооги гэж байгаа шүү дээ. Оо нэг мэт тэрийг асуултанд хариулсан доош арцээ. Мөн эргүй юм аа. Та нэг асууж байгаа нь хариулж байгаа нь. Чи энэ ахыгаа ингэж хайшлуулж байгаа ордгоо. Хоёулаа хоёр талаас нь ярьж байгаа эхнэр авах тухай яримаар байна. Ганц нэг хөгшин байна. Юу ярьж байгаа? Яхаараа миний хүү хөгшин хүнтэй сууж идэв. Бэлэвсэн юм аа чаавас. Хэн? Сэмжид сэмжид. Сэмжид сэмжид. Аа яа хойд уулын. А нөгөө хоёр хүүтэй юу? За миний хөө дүү чи бас их бэлгийн нүдтэй юм байж хөө. За нэг Сэмжид гэдэг нэг аятайхан хүүхэн байна. Хоёр хүүтэй. Чамаас насаар гурав дүү шүү миний хөө. Сэмжидтэй намайг суу гэж үү? Тий. Гай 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 хоёр хүүхэдтэй найз юм чинь гай. Тэгэд амьяан дарахгүй. Найзынхаа ээжтэй суучхаад найзаагийн хүү миний хүү гай. Энэ хүн ингэж ярьж байгаа юм бол би ч нэг ганц би өгзөр өвгөн хадан гэртээ харих юм байна. Э лээ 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 лээ. Э га га га. Тоогүй тоогүй. Ахыг чи хэлдэг зөв өө. Хоёр хүүхэдтэй найз бол яаж эхнэрээ болгож ид? Ай ай ай. Намуунаа яагав? Хайц яг энийг тоогооч. Тоолгүй яа. Манайхаар байн байн орж гараа л байгаа. Намуунаа юу? Тий. Намуунатай голын ирэг дээр таарлаа. За. Намуунаа надад ойртонгуут л миний биеэр хар хорхой иргэншгүүгээд шар ус босоод нэг сонин байгаад байгаа юм. Ээ зөв шүү миний. Сэрлээ сэрэл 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 сэрэл. Цөг. Үгүй чи энэ ялахад сэрлийн тухай яриад байхдаа яадаг чи? Доо. Битгий зомчуудын ярианд оролцоод бай. Настай намтай бид яасан давтрыг барьд бэ? Чихээ дараад иш суу. Сэрлээ сэрэл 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 сэрэл. Тэр нь юу гэж юм? Авгаа аваа гэдэг гэсэн үг байхгүй юу? Хүүхэд насаа өнгөрөөж шавгаа унаа. Авгаа авал даа. Яс хэцүү юм. Эзээ авгаа авгаа. Цаг нь болохоор аав штэ. Драт юм нэг байгаа. Сайн байна уу навчаагч? Оо сайн сайн байна уу? Ээж таны дээлийг хийгээд дуусчлаа гэнэ. Ээ ашгүй гэлээ. За ээждээ баярлалаа гэж хэлээрэй миний хөө. Таны бие сайн уу? Сайн сайн ойр жоохон нуруугаа л гатгаад байна. Сайн уу Эрхмээ? За. Чи дөнгөж сая худаг дээр шанагаа орхичих. Элсэн дээр дүрс гаргаж тоглож ирсэн. Үгүй харин чамд хэрэгтэй юм болов уу гээд би аваад ирсэн юм аа. Нана тавьчих. За. Тий, гарт барилцгаа. Миний хөө босоод авал та. Тий, гар гар гараасаа гоё барилцаа цахилгаан орон зай үүсгээд гоё ш. Мә. Баян. За нарай над бай. Гэс хоноглоо тий. Эчээ гадаа боллоо. За эрхэлдэг нь манай заар эрхлүүлдэг чи байна. Юу яриад байгаа юм? Булга өмсдөг чи байна. Энэ муу яг буган намнаа чи хайтай. Та чи ямар муу Чи яагаад тэдний Намууна. А? Юу вэ нөхөө? Юмгүй. Хэзээ. Дөнгөж сая. Намууна гэдэг нэрийг сонсохоор намрын навч хөлд орох хөглөрөх юм. Багадаа голын эрэг дээр чулуугаар дэвхэргэд тоглож байснаа санаж байна уу? Үргэлж санадаг. Миний ч гэсэн зүрхэнд уяатай л явдаг юм. Нээрээ юу? Хаа хүрэх нөхөө? Хард юм уу гээл. Би л үхүүл өгнө дээ. Нээрээ юу? Тэгэл та. Тэгээ. Хатах. Морь аваад ирье. За юу. Чү! Чү! За сунтаарай намуна яа сунтаарай. За би өөрөө явчихъя за. Баярлалаа. Намуна чи тоохгүй байна. Өө хөөрхий. За яах вэ яах вэ? Гогчин. Таныг ийм байдалтай байхад яаж тоодъё? Ганц хүүхэн банаалж чадахгүй ачаагүй амьсгаа зүгээр.. Би байсан бол аль хэдийн панаалдсан байгаа дөө. Энэ хүн ингэж байгаа бол би ер нь өрийн зулаа үнэрлэхгүй тэгээ. Э л л л э га га га. Тоогүй тоогүй. Ай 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 ай. Яадаг шүү орвоо юм байгаа юм даа. Үгүй миний хөө. Та чи нэг уулын орой дээр гараад нэг ахтайгаа утсаар яриадахыг гэсэн ярьсан уу? Ярьсаа чи өчигдөр орой яриадахлаа. За юу гэж? Та чинь гэртээ ирдэггүй юм уу? Ичи чинь таныг санаал байнга ярьж явах юм. Үгүй энэ нутагаас голны энэ хөгшчүүд таныг сургалсан улс олон байна даа гэж ирлээ. Тэгсэн чинь цаана нэг олон хүн байна. За. Ууцгаая, барьцгаая, төлөө урагшаа гэж. Тэгээ балаагаар нэргүүлж байна тэнд нэр. Яг вэ миний хүч ажиллаа хийж явахгүй. За тэгээд эргээ залгаа гэж уцаа залгасан. Буцаа залгасан чинь нэг үг аваад юу гэсэн гэж. Намбаю даа наадар ээж moment гэж буцаж билээ. Ааштай хүн билээ. Эхнэр авсан юм болов уу? А? Эхнэр Хэвэт. Тас бахан ойлгохгүй согтуу юм ааш. Сонь сонь юм яриа намбаю даа гэж солиороод л. Миний хөө. За ээжийг нь асууж гин үү? Хэц яг асуугаач. Асуусаач. Ичийн сайн уу? Миний дүү малаа малж байгаа юу? Ах нь нэг хүнтэй сууж байна уу? Эх хөөх. Нутаг орноор зуншлах сайхан уу? Гэ. Эвээ миний мөнхөч ухаантай шүү. Би шиг хүн чих санаж байна да мөнхөө. За энэ нөгөө ноолорын машин баг шүү. Миний хөө нэг үлдсэн хэдэн доллароо тушаая. Тэгээд аа гарыг. Бахарта нийдэ дугурун шиндэ дугурун шиндэ. Наач. Хай хай ингээд одоо дугуйн нөхөөс болох гээд тэр адууны үйл дараа 4 хоног ухаангүй өвдсөн. Өмнөх яс дүрсгүй юм аа энэ. Ээж! Яа. Ээж! Яава сүртэй. Миний дөө шагаа ирж байна. Шагаа ирж байна. Ах уу? Ах ирж байна гэж юу? Ах хүн ирсэн байна ахаа. Тийм ээ. Ах хүн ирж. Ах хүн ирсэн байна. Ах хүн ирж. Ээж! За ээж! Хүн хүрээд ирлээ ээж. За би сайн би шууд болоод харахад хүрээд ирлээ ээж. Би тэгэлгүй яах юм? Ямар гоё юм бэ? Миний ээж яг хэвээрээ шүү. Йоо, нутгийн агаар үнэндээ л nice. За сайн ахаа. За өнсөлч нэг. Аа би бас юм яана мөснөөс нэг ялгасан ямар аймар юм бэ яана. Энийхээ үс мөсийг засч болдгоо юм уу ямар аймар юм бэ? Миний хүч яас их өөрчлөлттэй вэ? Тийм ээ, хотын хүн болсон. Стайл нь болсон. За ээж би сайн мэт ээж. Сайн сайн. За сайн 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 үстэй. Аль ах нь. Ээ золбоо. Гомдч. Наад чи надаас илүү чамайг санадیں۔ Заримдаа орондоо аваа ичдээ хөөрхий. Хөөе. За. Ах чинь ирчээд сасан сэтгэлээ тэвтээ хөөе. За ах нь. Би ах аа би ах. Нэг л өдөр очиад өгөхөн. Миний урд дурнаад хөгшин чинь урах гол биш. Үу ээ. Ямар аймар юм бэ гэж. Оо. Ичидээ ирээд нэг амар мэндийг мэдээд золгочиход яах вэ та? Үгүй ээ би ч одоо аавтайгаа яриад энэ үү дүүтэйгээ яриад энэ ямар аймар юм бэ өө ээж. Муу ахыгаа ирж ихэд уйлж доош орох нь За уучлаарай бас уудсан бол уучлаарай намайг. Үнэхээр удсан. Дуган дээрээ нэг үнсүүлчихье та. Биш хэн яах вэ? Ойлоо бол ингэсэл явчих болчихлоо. За Амар байна уу? Мэндээ. Миний дүү сайн уу? Сайн. За. Иш миний дүү чи яаж их хөгшрөө вэ чинь яана. Арьс марьс бүр үрчийгээд чи хотод аваачид арьсыг татвалмаар болсон байх чи вэ чинь. Э энэ явдал нь ямар сонин явдаг болоо байх. Манай нэг өтцөн ямаа шиг л яваад байгаа. Ингээд ингээд яаж яваад байгаа юм? За. Миний хүүг ажил төрөл ажгүй. Яах вэ чи явж лээ тэгээд замын унаад харахаар шууд хүрээд ирлээ. Тэгэлгүй яа тэгэлгүй яа. Тийшээсээ. Айлын хойморт суух муухай бай. Оо яана уучлаа. Оо бас тийм үү? Оо бас болдгоо юм уу? За. Эзэн нь мэнд мэлтийгээл байж. Яана ямар аймар. Явчааг бол. За баярлалаа гараач. Оо Ахтайгаа хөөргөл. За та нар минь сайн уу? Сайн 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 сайн. Гэртээ ирсэн чи гоё шээ. Гоё байлгүй. Та гурвыг харсан чи ямар гоё юм бэ? Йоо, үнэндээ аймар гоё. Йоо. Махаас ямар сайхан юм бэ? Юу юм бэ? Мөнгө өгөх гээд байгаа юм уу? Үгүй үгүй үгүй. Аа. За минийх яг 75 яруулчинтай он цагт онд минь дуруу ах минь. Аа ямар. За. За ах нь ямар даага бэрээ гэж авах шин хоёр нохоол энэ өөр юм алга. За миний хүү ээжийнх нь чанасан сүүтэй цай. Юу, сүүтэй цай юм уу? Тий. Үу, сүү хэрэглэдэггүй. Яхарлаа. Сүү чинь калори өгтө таргалуулаад байна шүү дээ. Сүү бүтээгдэхүүн хэрэглэхээ байсан шүү дээ. Тэгээ юу хэрэглэх юм миний хүү? Юу, ногоон цай байна ээж? Ногоон цай одоо байхгүй шүү дээ. Гаднаас газ нэг ногоон увс зулгаад ороод ирсэн. Тийм биш байх. Миний хүү тийм биш байх. Харин тэгсэн дээр хонь гаргаач. За гэж чамд өгье. Үгүй хэрэг хонь мах иддэггүй. Хонины мах чинь холестерин ихтэй таргалуулаад байна шүү дээ. 6 сар ер нь хоол идэх байсан шүү дээ ээж. Бол мах сайн. Хэрэггүй, хэрэггүй ээжээ, ээжээ, ээжээ. Намайг хэрлээ гэж битгий амьтны амьд үрлэх гээд л дээ чинь. Би махан бүтээгдэхүүн хэрэглэхээ байсан бараг цагаан холтон болсон. Над нэг ааруул юм уу шээз гэдэг өөр юу ч гэдэг тараг мараг ч үлээ. Тэрийгээ л өгч тэгэл болоо. Хөөх тэгээ бие ми чи гайгүй юу? Гайгүй. Танаа ч одоо юу дүпөө байхгүй хэвээ. Юу юм? Ямар тамтай юм бэ нэг юм ч одоо ядаргаатай юм чинь. Савл ивэл хоймор цуучих гэх юм аа. Дагаал явуулах юм чинь. Гэртээ ирсэн биш чинь байнга загнуулчих юм биш үү тэ. Ис чаваас энэ нэг юмныхан сууж байгааг хараач тэ. Яана яана яана. Гэ тэр хоёр за тэгээ би өнгөрөөд байгаараа тэгээ. Тэнэгнээд хоосон модоо яг долоогоо суугаад. Хөөрхөн чи юм уу? За дахиад нэг ангирч. А за тий. Энэ нэгнийхээ уснаас нь хэрчээд яадаг юм бэ юм. Яах юм бэ? Ямар хэзээ хамгийн сүүлд авсан юм? Чи ажил болоод хэдэн хоноо хэрхтаа дунд нь оруулаад хэрх чинь тэгэл болоо юм биш үү? Яах юм? Тэгээ байж байхдаа эгдүүтэй байхгүй. Аа ямар Үу хөлийнх нь уд мол ямар аймар юм бэ? Монгол гутлын ул шиг болсон юм чи шүү дээ. Хөөрхөн байт юм аа миний мах чи. Одоо хөөргөөл энийг одоо. Яа яа за та За миний ахын ажил төрөл тэгээ тавтай сайхан. Тэгээ яах вэ те ах нь амьдрах гал тэгэл хотод ер нь амьдрахад хэцүү байна шүү дээ. Яс амьдрал. Цаг нартаа уралдаж л ажиллахгүй хэцүү байна шүү дээ. Байг мөнгө бодож мөнгө доллар юань те тэмцэж л амьдрахгүй үнэндээ аймар амьдрал үнэндээ хэцүү харахад нэг гоё залуу те би өөрөө те. Тэгэхэд ясам дээр мяал байгаа байхгүй. Ха хотод өндөр байшин байгаа яхаа. Байлгүй яах юм миний өндөр байшин өндөр байшин байна шүү дээ. Манай сумын энэ 3 давхар эмнэлгээс өндөр байшин байгаа яхаа. Юу чи 3 давхар эмнэлэг тэрий чи 30 давхарласан юм шиг тийм өндөр байшин байна. За битгий худлаа өөрөө дугаараа. Тэгэлгүй яад чи. Чи бод Улаанбаатар хотын шөнө нь яг өдөр шиг тийм гоё гэрэл гэгээтэй. За явуулсан чи явж гэн болдрооч. Сайхан явах юм байна. Үнэн байхаа миний хөө. Үнэ. Тий. Тэгтээ амьдрал яах вэ те? Би сайхан нэг компанид орохгүй юу чи. За. Сүлжээний компанид орсон чи доор нэг шүн элсэхгүй байсаар хагаад ажлаасаа халагдчихлаа. Өө халс. Хэцүү байна. Миний хүү. Хотод тийм хэцүү байгаа бол энэ нутаг усандаа бай л да. За ярьшаа. Би малын баас шифтрийг өндөртөж амьдарч чадахгүй. Би ч угаасаа хотод заяагдсан хүн байхгүй юу. Тэгтээ зүгээрээ болно. Харин ч өнөөдөр бас гэр орондоо ирээд бас малхуу хараа сайхан байна. Хөөч. Хай. За. Үхрнүүд гүйлдээл ёстой гоё юм шүү. Сэтгэл сэргээл нутгийн агаар сайхан байна. Үгүй. Түрүүнээс хойш тэр миний дотор хараа. Тэр нэг хоёр үхэр хоёр хүнийг хөөгөөл гүйгээд байгаа юм. Бодвол хайр сэтгэлтэй хоёр юм шиг байгаа яа. Тэр урд талынх нь аймар ханд өгөхгүй байгаа байхгүй. Цаашаа л даа чи яах гээд байгаа юм бэ? Бас амьтдын хооронд хайр сэтгэл яваад шүү дээ. Хойдох нь болохоор зэрэг байж дээ. Тэр хойд талынх нь юу юм миний дөө? Хойд талынх тэр хандраад байгаа юм. Үгүй тэр над руу ороод. А бух. Аа бух гэдэг нь юм буржгар толгойтой байдаг юм уу те? Аймар стайл нэг байхгүй. Духан дээр бүс мүсээ боржуулгаа ицсэн бас аймар. Тэр оо юу яаж үгүй яа мордоод авлаа. Оо за. Ингээ хүмүүсийн нүдэн дээр ил аваа идэг аа. Бас л нэр аймар иш шүү. Энэ хүн 3 жилийн өмнө эндээс явсан гэдэг байгаа. Тий. Юу яах вэ гэхдээ харин мэдэхгүй суурин газар очиод юм балай болцсон чинь. Энэ гэхдээ эдгээр чинь нөгөө юу яаж болдог юм нөгөө энэ юм аа. Нөгөө энэ юм аа заавалчгүй хүмүүсийг те ингээ эвгүй байдалд оруулж байгаа орон зүгээр нөгөө юундаа очиод хийч болдог юм нөгөө юу нөгөө пүз сарвчандаа тэндээ очиод энэ юм аа эдгээр хийж болохгүй те. Эсвэл ах нь буруу яриад байна уу? Аа. Намайг баг байхад пүзэнд авдаг байсан юм уу чи? Гүү ингээд ил авдаг л байсан шүү дээ. За тоглож гинэ явуулсан чи. Тийм бэ. Гэхдээ би нэрээ төсөөрсөн байх шүү нэрээ. Сонир үй. Үй тэр харалта тэр нэг хонь байна. Хоньны гэдэсээр нэг боогоо ич хаамар боогоо ичсэн. Тэр яаж байгаа юм да? Хэлтүүлгээс хамгаалаад бай. А нэг өсний спрал байх нь шүү дээ. Аа за. Хэцүү үе те хөрхийн амьтан ингээд аймар эрх чөлөөгөө асуулаад. Гэтэ эдгээр чинь нөгөө юу яахгүй одоо ингээд бас чөлөөтэй ингээд байж чадахгүй ингээд нөгөө нэг бас амьтдын эрхийг ингээд зөрчлөөгөөд энэ тэр янз бүрийн тийм асуудал болохгүй те. Эсвэл ах нь буруу яриад байна уу бас. Тэр ингээд юу байхгүй тий. Ярих юм а тийм ээ. Энэ хот руу явсан хүмүүсийн дебил болоод ирдэг юм шиг дээ. Мэдрэл муутай юм яриад байгаа За яах вэ? Жоохон төсөөрчгөл байлгүй дээ. Тоглож байна, тоглож байна. Чамайг яах нь вэ гэсэн чинь яг 10 настай, дарх нь бол яг 10 настай, харахад яг 50 настай байгаа байхгүй. Тоглож байгаа. За та нартай бэлэг өгч. Яах нь вэ? Миний хүү өөрөө л ирвэл бэлэг штэ миний хүү. Бэлэгтэй ирсэн. Үгүй явдал мовдол байгаа маа нэрээ. Гөхөгзөггүй болохоос л яг манай хорлоо. За битэд тэнэгтэй гараач. Манай хорлоо чи ингээл явдаг байхгүй. За би яг тэ хотод очиод ажиллаад хэдэн цуглуулсан хэдэн төгрөгөөр та нартай бэлэг аваад ирлээ. За яах нь вэ? Үнэтэй бэлэг аваад ирлээ ш. Яах нь вэ? Ахдаа брендийн подволк авсан хаа. Аймар үнэтэй авсан подволк шүү ахаа. Брендийн шүү. За. Маань ахдаа аймар үнэтэй юу гэнэ? Сонгуулаа өгцгөөе гэдэг брендийнх юм байна шүү. За яа. За их үнэтэй авсан шүү ахаа. Энэ бас малгай байна. Бас л брендийнх юу гэнэ? Цусаа өгцгөөе гэдэг нь ямар аймар нэртэй брэнд вэ? За ингээд ийм нэртэй. Үнэтэй авсан шүү ахаа. Надад гамтай өмсөөрэй. Харин дүүд ах нь модтой чихэр авсан. Миний хүү гараа тосоод ав. Баярлалаа. Шилдний алуураа гэж. Харин ээжтэй ээжээ. Хүн ээжтэй Шанел үнэртэй устай ирсэн. Хүй яах нь вэ? Хүй чинь энэ хөдөө газар үнэртэй ус гэхэд яах? Зүгээрээ ээж одоо миний ээж гоё энгэрээсээ дандаа гоё Шанел үнэртүүлж явна штэ. Маж. Үгүй юм хөгжил гэдэг чинь ийм айхтар байд юм байна. Хей. Үнэрт. Гоё. Миний хүү үнэртэй. Ямар гоё. Гिचнээ сайхан үнэртэй. За энэ хүүгийг өгсөн нанд тиймэг авдартай хийж л баяраар л хэрэглэе. Наадах дээлийнхээ товчноос зүүчээл яваад байх хэрэгтэй. За. Надаа чихэр, надаа чихэр, надаа чихэр, надаа чихэр, надаа. Өө ямар аймар тод өнг юм бэ? Ичи миний авдар руу би наадмаар гангарнаа наагур чинь. За өөр юутай хаа? Та нартайгаа уулзсан чинь бүр сайхан болчлоо. Тэгээ юу яасан? Би бас та нартайгаа нэг уулзаантай ирсэн. Би та нарыг л гэхгүй бол намайг өөр наашаа гэх хүн үнэндээ алга. Яасан бэ ах? Өрөнд орч явчих. Ээ харлаа. Мөнгөний хэрэг гараад. Та нарт нэг хаврын ноос долоорын цаг нэг хэдэн ямаануудаа самардсан мэт самардаг байгаа юу? Самардсан. Самарсан. Аа самардсан, самарсан. Шээж. Тэгвэл тэрийг өгч хайрлаач. Би өрнөөс би гарчаад би буцаагаад өгнө. Би яах байгаа биз дээ миний. байгаа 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 ээжээ. Ээжээ хоёр хэлээр нь би нэг гурил будаа сахар йотон аваад баг гарт тавьсан байгаа 18 хэл. Болно өгч. Тэрийг л өгч. Байгаа өө бага бага бага. Тэрийг ахад өгч. Ямар аймар чичиртэй байж байна. Авал яах юм. Ээ бурхан минь. За баярлалаа ээж. Ёстой гоё шүү ээж. Би хүн тэрийг нь буцаагаад явуулчихлаа. Яах юм бэ? Зүгээрээ. Чи хавар болгол бид нар самнаж байгаа юм чи хэрэггүй миний хүү. Биш бас яач вэ? Бас ээж. Өө. Буцах зардлын мөнгө болцоо. Мөнгө өнөө ээж. Байлгүй яа. Тэтгэврийн мөнгө өгөөч ээж. Байна. За ашгүй ашгүй ээж. Бид нар чи ямар хөдөөний бид нар чи ямар мөнгө хэрэглэх юм биш. Нэг хэдэн малнаасаа бүх юм авчиж байгаа болохоор ямар мөнгөний хэрэг болохгүй. Тий ах нь би буцаагаад өгнө шүү. Яах юм бэ? Хэрэггүй миний хүү энийг бүгдийг аваа яв. Тэр чинь таван малын буяар хэрэггүй. Таван малын буян грамм тосдож байгаа улс хэрэггүй яалаа гэж. За баярлалаа ээж. За ээж нэг өмсгөл чи ёстой гоё. За миний хүү нутгийн хэдэн хөгшчүүлээр аваа яв. За тэгээд дагаад та үед айл гэж чиг өндөө. Иргэд нь ээж нэг сайхан юу яатсан бэ? Ор мор цацсан байж. Миний хүү хэд авах юм? Сайхан гурилтай шил авшаа. Ичи. Бай. Бай. Би одоо явна шүү дээ. Би ээж би одоо явна шүү дээ. Би хонохгүй шүү дээ. Юу гэж байгаа юм? Юу би хоно гээгүй шүү дээ. Хэн хоно гэсэн? Юу яриад байгаа бэ тооч одоо? 2 3 жил алга болж ирж ирчээд 2 3 минут болоод буцна гэдэг чи юу гэсэн вэ? Наадам өгшин чинь зайлвал таныг санаал ханны толгой барьчаад шинжэнгөө өнжил дотроо уйлал онох юм. Үгүй би гол нь би яруу ажилтай би маргааш би хотод ажилтай байхгүй. Би ерөөс гэхдээ би хоно гэж хэлээгүй шүү дээ ээж би. Би чи яруу ажилтай би тийм яриагүй шүү дээ. Гол нь тийм их яруу ажилтай байгаа юм. Яруу ажил би гол нь ерөөсөө мөнгө төгрөг авах гэж ирсэн. Үгүй ээжтэй л үнсүүлэх гэж л ирсэн л дээ. Тий одоо ингээд ээжтэй үнсүүлжтэй миний ажил бүтчлээ одоо ингээд болоо. Тий за тэгээд бата. Тэгш. Ах нь дүүгээ авч явах гэж ирсэн. Хоёулаа явъя. Намайг. Тий хоёулаа хот оръё. Ханьдаа ажиллая. Тэр дэм юу ах уу? Намайг явах юм бол энэ сумын төвч шүү дээ. Хамраараа газар шар болио ч юм. Нэг хэдэн хөгшчүүд нь л үлдсэн зайлвал залуучууд нь бүгд хот хүрээгээд алга болсон ирж байгаа амьтан нэг чалга. Энэ хэдийн цай болгондыг хэн ортолж байгаа би өгч байгаа. Тэр дэм юу ах уу? Чим одоо юунд томроод байгаа ч юм одоо? Юу юм чи? Төрсөн ах чинь чамд юм хэлж байна. Нэг том аавын цээж хийсэн ажил байхгүй. Хий эргэлдээл. Хотоо ч ажил хий чи мөнгө хий. Тэр их төр хүний гутал тасал барилга дээр ажил байшин шавар байд зуур. Хар бор ажил хий. Чи ч одоо хэдтэй билээ? 10-тай. Аа, 10-тай эд бужигнуулдаг нас шүү дээ. Чиний үеийн хүүхдүүд хотод бас тачигнуулж шээ. Чи хотод очиж нэм хийлтэй чи аа. Хар бор ажил хүний гар хөлийн үзүүрт гүйгээд бас нэг наацаа ингээд надад бас нэг зарцуулаад байх юм бол зарц юу байх вэ? Би чамайг л гэж байгаа юм чи тийм биз дээ. Ээжээ та энэ Батад хэл л дээ ээжээ. Би бас ганцаараа зүтгэсээс хоёулаа байвал арай дээр л гэж бодохгүй юу? Миний хүү нэг хот ороод үзэх юм уу? За ээжээ үгүй чинь. Батаа ээжийн үгнээс гарах юм биш үстэй. За хурдлаа явъя. За ээжээ баярлалаа ээж. Би нэг аваа явлаа шүү ээж. За хурдлаа наад өмсөн хувцастайгаа сууч. За ээж би явлаа. Ээжээ нэг үнэрлээд. За за үүдэн дээр хүмүүс үлдээгээд ямар их хүнсдэг юм бэ тааш одоо. За Бата хурдлаа. Би дараа удахгүй эргээд ирнэ ээжээ. Би за юу битгий. За ахаа хой. Хой ах. Бос төр ноодор машин ойно гээд хурдла. Түрүү би яараа. За ээжээ явлаа шүү. Хайртай шүү ээжээ. Хүн удахгүй ирнэ. Бата хурдлаа. Ахад гадаа хүлээж. Түрүүл. За баяртай. Явлаа. Пока. Ээжээ. Та намайг явуулчихж байгаа юм уу ээжээ? Юу да. Муу ах чинь их л зовж яваалтай. Тийм дээ. Миний хүү туслахгүй бол өөр хэн туслах вэ? Төрсөн бид нар бие биендээ туслахгүй бол биднийх нь наашаа цаашаа гэхтэй ээж. Тийм миний хүү. Ээжээ. Өө. Барамч үргэлж доош орохгүй дээ. Тэгэлгүй яах вэ? Ээжээ. Өө. Шарга дагны хөл нь хугацсан байгаа. Шоргог давстай гарцаагаар шавшаад тавьчихсан. 2 3 хоногоос болтыг авраа минь ээж. Тэгээ. Миний ээж. Өө. Должингойн биеэр байн гэрээр нь орж гарч байгаарай. Тэгээ ээж нь байн байн орж гарч. Настай амьтад гэмтэй шүү. Нэг л өдөр ойжоод ихэн хэн бай гэх вэ? Миний хүү энэ нутгийн олондоо битгий санаа зов. Амьд хүмүүс чинь аргатай. Ээждээ битгий санаа зов. Ах нь байгаа юм чинь ээж нь алцахгүй. Харин миний хүү ахаасаа битгий төөрөөрэй. За ээж. Хот орсон хүмүүс чинь төөрдөг гэсэн шүү. Ээжээ. Өө, ээжийн нэг үнэрлээд. Ээжээ. Хөл чинь дандаа хүйтэн нойтой явдаг. Зузаан өнжлөөр гучиж хонож байгаарай миний ээжээ. Ээжээ над нэг өмсдгүү дээлээ өгөөч ээжээ. Яах юм миний хүү? Би таныгаа санахаар нөмрөөд унтчихъя. Миний юм уу ээжээ? Тэгэлгүй яах вэ? Үнэр нь сайхан байт юм даа. За ойлгохгүй шүү. Ойлгохгүй шүү. Ээжийнхээ сэтгэлийг өмөлөхгүй шүү. Мөн хүн ахыгаа өстө бүндийлэгч гүгээд түрээ заа юу миний ээжээ. Миний хүү ахаасаа холдож болохгүй шүү. Төөрнө шүү миний хүү. Миний хүү чинь ялах штэ миний хүү. Хайртай шүү чаа баяртай. Миний хүү хурдан ирээрэй ээждээ. Эвээ дээ эвээ. Миний муу хүү чинь нялхаар амьтан шүү дээ. Хүний амьдрал эрээнтэй бараантайгаас хойно нэг нэгээ зовж явахад нь төрсөнд туслахгүй бол өөр хэн туслах? Гурван хүүгийн минь зам нь цагаан байх болтугай.